Пуймын анхны шөнө нөхөр эхнэрийнхээ гэдэсийг илж байснаа. "Энэ миний талбай. Энд би төмөс тарих болно" гэж хэлэнгүүтээ унтчихжээ. Хоёр дахь шөнө нөхөр эхнэрийнхээ нурууг илж байснаа. "Энэ бас миний талбай. Би энд байцаа тарих болно." Мөн л унтаад. Гурав дахь шөнө эхнэр нь "Хэй ногоочингой. Чи өнөө шөнө л луувангаас унахгүй бол би энэ талбайнуудыг чинь түрээсэлчихнэ шүү." Өө, ямар аймар. Хотын захиргааны шинэ жил дуулахаар болчлоо. Тэг яана? Үнэхээр юунд нь гутарсан юм? Цоддсон шүү дээ. Архиугаар яагаад эсрэг хүйснийх аятайхан харагдаад байд юм бэ? Организм өөрийг нь хордуулж байна гэж ойлгоод үхээсээ өмнө үр удмаа үлдээх гэж байхгүй.